Ренцаан дээр баярлаа. Нийгэмд шударга ус байдлаа газар авчи иргэд өөрийн төлөө илэрхийлэн амжилт саадаж зорхон байгуулсан. Нөгөө талдаа эдийн засгийн хөгжлийн өсөлт нь саад болж байгаа зүйл нь авилгын асуудал шийдвэр гаргаж үзэж. Тиймээс ирэх хаврын чуулганаар авилгатай тэнцвэр багцгүй бүсдгийг тэнцгэр зөвлөдөж байгаа. Улсын хурлаас мэдээлсэн байна. Нийгмийн шударга ус эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах хамгийн том саад бол авилгын бол албан тушаалтны оролцоотой авилгын томоохон хэрэгүүд олон нийтийг болондуулж байгаа энэ цагт бүрийн албаны бүрийн шатанд авилгын үнсийг таслан зогсоохын тулд улсын хурлаар авилгалаар авилгатай хэлэлцүүлгийг хэлэлцэж байгаа. Хойч үеийн боломжийг багалж байгаа хэлэлцэх хөлийг хөлдөндөө үрдөнтэй тэмцэхийн тулд авилгачдад хуулийн хатуу хариуцлага хариуцлаа гэж улсын хурлын дарга зарласан. Энэ хүрээнд эрүүгийн хуулийн 22 дугаар бүлэгт заасан авилгын гэмтрэлийн холбоотой бүлгийг бүлгийн хүндэт нэмэлт өөрчлөлт оруулснаар ялангуяа хэмжээг нэмэгдүүлж нийтийн албаны хасаар нь ажиллахгүй байхаар тусгаа тусгаж. Эрүүгийн хуулиар энэ хүлээлгийн шалгалтын ажлын үрдэлтийн үр ялын болох юм болсан. Нийтийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн хэшиг сонирхлын тухай хуулинд өөрчлөлт оруулж төрийн албанд буюу нийтийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн эрүүлийн гишүүд бол тендер авчлаа. Төрийн албанд ажиллаж байгаа. Төрийн албанд өндөр албачлал. Уул уурхайн бизнес орчлохгүй. Уул уурхайн лиценз зэрэгшүүлэхгүй. Ийм хуулийн төслийг одоо босгоод хэлцээ явж байна. Улсын хурлаас хурлаар шалгалтын цаг хугацаа хэрэгжиж эхэлснээр 2022 оны 1-р сарын 1-ээс ажлын хэсэг болсон Монгол Улсын зээлжих зэрэг нэр хүнд улсын валютын нөөцийг төлөх учраас энэ асуудлаар улсын хурлаас ажлын хэсэг байгуулж гарсан санал өгүүлсэн төлөвийн газар тасгийн байдаг. За энэ хүү ажлын хэсгийн дагуу төлөвийн газар ерөнхий сайд шүглүүлээд хөгжлийн банкны хөгжлийг эхлүүлж эхэлсэн. Улсын хурлаас шалгалтын цаг хугацаа байгуулснаас хойш хөгжлийн банкны асуудлаар 300 гаруй хүнээр дуудалт 240 Хянан шалгагч нар шинжээч нар томж ажилуулсан. Бүх зээлийг дансны хуулгаар бүх данс хэдэн мянган дансны хуулгыг шалгаж 300 гаруй зээл болгоныг нэг хурцтын зээл зориултын дагуу зарцуулагдсан хэсэг. Албан тушаалтны төлөөлсөн хэсэгт нотхорынтыг зорлуулсан. Ингээд нотхорынтыг шинжлэн судлах хяналтын сонголтыг зохион байгуулсан. Авилгачдад онцлогдох ялыг чангаж, ямар ч хэлбэрээр засах боломжгүй болгосноор төрийн албан хаагчдын ёсцөө сахилгах хариуцлага нэмэгдэл, баялагын тэгш байрлах, шударга ёсны нийтлэг санч нь хангалттай суур болно гэдгийг улсын хурлын дагуу, мөн дээрх багц хуулийн хүрээнд нийтийн сайн сайхны төлөө нийгэмд бүгдсэн хуульс үйлдэл авилга албан тушаалын гэмт хэргийг илчлэн, хөдөлгчийг хамгаалах, иргэдийн оролцоог оролцсон тул шүглүүлэгчийн иргэцэн байдлыг хилсэн. Ийхүү хууль тогтоох дээд байгууллагын хүргийг шин төлөвшөж олон жил нийгэмд хүрсэн асуудлыг нийтэд дэлгэж хууль бус үйлдэлүүдийг өргөн шалгаж илрүүлэхэд авилгатай тэнцвэрлэх хууль үр дүнгээ өгөх гэж харж байна.